За. За сайн бацхан уу? За сайн бацхан уу? Өрөн байна. Гамтлаг байна. За тэгээ бид хоёр камерын ингээд дурамттай ингээд хамт гараагүй баг 2 гаруй жил болсон байна. Тэгээ өмнө бид хоёр бол байнгын санайг влог хийдэг гэсэн тэрийг бас зарим хүмүүс мэдэх байх. Тэгээ хүмүүс бол бид хоёрыг 2 жилийн өмнө салцсан гэж ойлгож байгаа. Бид хоёр гэхдээ 2 жилийн хугацаанд бол зөндөө олон удаа ингээд салж нийлсэн. Тийм ээ. Тэгээд 2 жил ер нь хамт те камерын дор харагдаагүй шалтгааны юу гэхээр ер нь хосынхоо амьдралыг, хувийнхаа амьдралыг заавал ингээд олон нийтэд илгээд байх хэрэггүй юм байна гэдэг шийдвэр гаргаад ер нь л энэ шийдвэрээр ингээд явж байлаа, тийм ээ. Зүгээр хоорондоо сайхан токсик гараа салж нийлээд. За гэтэл ингээд өчтөр уржигдэрхэн билүү те. Сайхан ингээд битэри маш муухай бичлэг сошиал орчинд л цацагдсан. Тэгээд би бол өөрийнхөө хэлэх үгийг ингээд постд бичээд бол нийтлсэн гівчиг ингээд та бүхнийхээ бас сэтгэлийг, үзэл бодлыг, санал бодлыг, ерөнхий хандлагыг ингээд харсан чинь бас маш олон талаас нь ингээд буруугаар ойлгосон, тэ эсвэл гуйвалсан, эсвэл зохиомлоор ургуулсан бодож ярьсан гэ янз бүрийн юм өнөгд харагдаж байна. Тийм учраас нэмэлт тайлбар тавих хэрэгтэй юм байна гэсэн үндсэн дээр ингээд ер нь бол ингэ бичлэг хийж байна. За басын хувьд руу гарая. За ер нь зүгээр басын хувьд бол айгүй ингийн тэмдэглэлт үйл явдал болоод найзуудаараа. Тэгээл найзуудтайгаа хөөрөөл алкогол хэрэглээл, тэгээл хоорондоо хоёр бас маргалж байгаа л үйл явдал байхгүй тийм ээ. Тэгээд одоо бид тэр алкогол уусан тийм ээ. Тэгээд хэрүүл маргаан үсээд хүн чинь хаалга савал гардаг шүү дээ. Тэрнтэй адилханаар би одоо энэ хэрэлж байгаа үнээсээ холдохгүй тийм үү? Үгүй одоо би явна, би явлаа, би харьмаар байна гэж юм бол ингэ зүтгэсэн. А гівчиг яг тухайн үед бас нөхцөл байдал нь одоо азгүй чихүү тэнэг чихүү ингээд гэрийнхэн төлхөрийг түр өөр хүнд ингээ яваа. Үгүй явуулсан байсан тэгэхээр гэрлэг орч чадахгүй гисэн ч гэсэн би одоо тийм ээ согтуу уралцсан тэнцэн гомцсон дээр би явна гэе гараа явцсан юм байна. Тэгэд гол нь одоо өрөн шиг юм жижигхэн эмхтэй хүн ганцаараа шүн согтуу тэгээ гэрийн төлхөр байхгүй тийм үн чинь явуулна гэж би бол байхгүй шүү дээ. Тэгээ тэр юм чинь гадаа хамчих чинь билүү яах юм бэлээ тий мэдэхгүй юм чинь. Тэгээ битээр бол одоо би бол өрөнг ингээл янз бүрээр ятгахчлаа юм л та. За минийэр үлдчихтэй гууж үзэж байгаа, загнаж үзэж байгаа янз бүрээр тэгээд сүултээ төвчээр алдарч байгаа хэрэг. Тэгээд тий бараг 1-2 цаг гэж хэлсэн. 1-2 цаг битээр ингээд хэрүүлүүлж байгаа. Тэгээд юу гэдгийг одоо тэр хүнийг гадаа тий гудамжинд хануулж ирснээр эсвэл хин нэгэн хүнд ингээд тий хүчндүүлж ирснээр бас гэртээ харсна л зүг гэж бодох үднэс л яг согтууны толгойд л орж иж байгаа логик шв. Тэгээд дарга ятсандаа өрөнг алгадчих байгаа хэрэг. Тэгээд энэ хүн сэрх юм болов архи нь гарах юм болов тий эсвэл надаас айж юм гээд нэрийг гэртээ харих төлхөр байхгүй мэнэ гэдгийг ухаарч ойлох юм болов гэж ингээд бодсон ийм л үйл явдал болж байгаа. Тэгээ одоо бодоход эмэгтэй хүнд гар хүрсэн хамгийн буруу үйлдэл. Тэгээд энэ үйлдэлээсээ чин сэтгэлээсээ гэмшиж гээ. Тэгээд өрнгаасаа болон бас олон нийтээсээ ингээд альбиасаар уучлал хүсэж байна. За тэгээд ямар ч ажлаас энэ тэр арайч байгаа ингээд буу юм болоод эцэст нь одоо манай хүн бол намайг эрүүл саруул 9 минд аюулгүй гэрт минь ингээд өргөж өгөө тэрээр нь амарсан. За ингээд босын өглөө хувьд бол нэг ийм хүн юм бас. За энэ бичлэгний хувьд бол надад жоохон шудраг бус их ус сонин санагдаж байгаа юм нь юу гэвэл одоо эцэгт нь бол хоёр хосын хооронд л болж байгаа юм хэрүүл маргааны асуудал байгаамаа тийм үү. За тэгэнгүүт ингээд хувийн амьдралыг олон нийтээр ингэж дэлгүүлээд шүүлгүүлээд эцэст нь бүгд нарийн шинж талаа ингэж тооч тайлагнаад ингээд байж байгаа нь бас надад бол нэг талаасаа бол жоохон утгагүй санагдаж байна. А дээрэс нь бас энэ бол нэлээд дээр үеийн явдал. Энийг одоо энэ бичлэг авсан хүн бол нилийн удаан хугацааны турш хадгалж хадгалж байгаад яг саяхан цацж байгаа нь бас ямар учир шалтгаан зоригтой гэдэг нь бас айгүй ойлгомжгүй байна. А тэгтээ ямар ч ажилласан нөхцөл байдал нилийн ингээд хэцүүдж байгаа учраас тайлбар тавих нь бид хоёр өөртөө нүур царайгаараа хэл амаараа та бүхэндээ ингээд яг зүгээр болсон явдал үнээр нь гэж ярих нь бас зөв гэж бодоод энэ бичлэгийг бол хийж гин тайлбар тавьж гин. А за тэгээд миний байр суурь бол юу вэ гэхээр би бол зүгээр ээ зүгээр одоо ингээд 9 минд байж байна. А дарамтлуулаад одоо юу дэхин нэг миний хоолой дээр хутга тулгаа тэр постыг бичүүлсэн юм бол байхгүй. Би хүн дарамтлуулаад хэлхүүгээ заалахад байж идэх хүн бол бас биш. Би өөрийнхөө тарих зүрхээр тэ бодоод ингээд хэлхүүгээ бол бичсэн. Тэ өөрийнхөө шийдвэр сонголтоор. Гэтэл ингээд тэр постны доор бас та бүхнийхээ ингээд сэтгэл үзэл бодлыг, ерөнхий хандлагыг ингээд харахад бас миний постыг гуйвуулсан, буруугаар ойлгосон, ургуулсан бодож зохиомлоор өөр олон үзэг гаргасан ингээд маш олон тийм хандлагууд гарч байгаа учраас ингээд өөрийнхөө бас үгийг яг царайгаараа хэлье гэж бодлоо.
үнэхээр нөхцөл байдал одоо хэцүүдээд би хүчирхийлүүлээд ингээд аимшигтай юм болох юм бол би өөрөө та бүхэнд гомдлоод хэлий. Өөрөө үйлээ лайв хийгээд гараад ирий. Тийм үү? Өөрөө би цагдаад нь очиод хэлий. А одоогийн байдлаар бол одоо бид хоёр нөхцөл байдал юм байна. Бид хоёр ингээд токсик хосууд, тийм үү? Ингээд маш удаан 2 жилийн хугацаанд сарс нийлж байгаа. А ийм явдал байна. Хэцүү юм бол би өөрөө хэлий яа. Гэтэ би одоо та бүхний надад санаа тавьж байгаа, санаа тавь бичиж байгаа сэтгэлүүдд бол ингээд маш их баярлж байна. За миний байр суурь бол ийм байна. Тийм, тэгээд үний юм үннээрээ сайхан гэд бид хоёрт ингээд бүхэл үннээ одоо ингээд ингэж ингэсэн бид хоёр токсик тий. Ийм олон асуудлууд хүний амьдралд гардаг тий. Бүр ингээд түлхүүрээ ингэж мартаад ингээд бүх деталийн таа бид бүр ингээд бүгдийг нь ярьлаа шүү дээ ингээд. Тэгвэл нөгөө нэг гас суулсан хүмүүс ингээд өөрөө өөрсдийнхөө өнцгөр тайлбарлаад мэдээ тавьчихаар яг тэр өнцгөр нь бусад хүмүүс авч ойлгонгоо өөнийөө нэрээ ийм юм байна гэд тий. Би нэг өрөнг ингээд пармаарнаас гинжилчихээл те ингээл ташуурдаж машуурдаа ингээл зодож маддал чи одоо ийм пост хий одоо надад ийм үг бичгээл ингээл байж байгаадаг ийм аимшигтай юм шиг ийм дүр зураг нэг хүмүүс бас салгаа дотроо үүсгээд битэрч гисэн бас ингээд нэрэж инхнэр л би биндээ хайртай дуртай хүмүүс ингээд бас өөрсдөө олон нийтэд бистгийж харагдуулмаргүй шүү дээ яг үнэндээ олон нийтэд ч ингэж харуулмаргүй байх бид нар өөрсдөө ч гэсэн аль болох ингээл хэрэлдээл нэг хинээ алгадаал ингээ байх хүсэж байгаа хүн бол энд байхгүй угаасаа бид нар өөрсдийн асуудалтай дургу өөрсдөө энэ талаараа хэрэлдээд маргалтаад мэтгэлцээд ярилцаад одоо ингээ боли яах вэ их үү те ингээ шийдлээ бол ингээ гаргаад ингээд явж гинэ аа ийм л хоёр хүн байна одоо яалтай вүлээ бод байлаа ийм л зодоо хийгээд идэх асуудал биш байхгүй юу хэрүүл хийдэх асуудал мөн тийм хэрүүл хийдэх асуудал мөн үгүй цаашдаа ч хэрүүл хийх байх чинь ч удаан ингээд хамт байгаа юм чинь тэр үл ойлгомжтой тийм за тэгээ ямар ч юм эцэст нь би одоо ингээд төрийн алба хаагч те олон хүмүүс ингээд үйлчлж байгаа хүн учраас ингээд одоо ийм цогцгүй ийм муухай үйл гаргасан да бас тэгээ арт хүмүүсээ олон нийтээсээ бас уучлалт хүсэж байна. Тэгээ дахиж ийм алдаа гарахгүй нь маш том сургамж боллоо. Маш олон зүйл ойлголоо. Одоос өөр дээр маш сайн илүү сайн ажиллах хэрэгтэй юм аа. Тэгээ ямар ч байсан бүгд ингэсэн аль бишээр ингэ уучлалт хүсэж байна.